За сайн байцгаана уу? Дараа цаашийн бичлэг талтай морил. За өнөөдрийнхөө бичлэгийг би та бүхэндээ my room tour буюу өрийгөө танилцуулах гэж байна. Тэгээд та бүхний мэдэж ачлаа би сүүлийн 5 жил Америкт, Бостон хотод. За сүүлийн жил бол Нью-Йоркт амьдарсан байна. Тэгээд ягаад анх Бостон явсан бэлэг мэдээж эсвэл тасрах гээд тэгээд Бостон сүүлийг төгссөн байна. За тэгээд нөгөө Бостон руу яг ингэ сургуультай явж хахад манай дүү одоо тэр боломжийг ашиглаад гэх юм уу? Миний өрөө л болмож орсон. Миний өрөө уг нь бол энэ хаалган дээр гэсэхгүй. Энэ өрөө нь болохоо арай жоохон том. Тэгээд би яг өвөл зон амралтаар ирдэг байсан ч гэсэн нэг уддгүй байсан учраас ерөнхийдөө олдгуудын өрөөгөө өгөөд тэгээд сая яг төхөнөхгүй Монголдо ирэхдээ бүх танилцуудаа яг өөрөхлөг нүүлгэж оруулаад одоо арай жоохон жижиг дүүгийн өрөөнд орсон гэж хэлж байна. За түүнээс гадна би бас одоо найзлуутаагаа гэхдээ тусаа гарах гэж байгаа. Тэгээд яг тусаа гарахаас өмнө бас та бүхэндээ гэр бүлтэй ямардаг байх та. Миний өрөө ямар идвэс юм бэ? Тэрийг бас ба танилцуулъя гэж бодлоо. За тэгээд команы манай төвчлэг гэж ааш үүг дээр инээлтэй дээр ойлгохоор. За орчрингууд бол шууд ингээд нэг юм том full body mirror гэдэг. Энэ нь болохоор айгүй амар байдаг. Ягдвал орч ирээл гарахад ч юм уу тэгээд өөрийгөө ингээд яг бүхэн биеэр нь харна гэдэг айгүй чухал гэдэг. За энэ доор бол би нэг өдөр тутамдаа хэрэглэдэг хоёр цүнхээр ингээд тавьсан байдаг жижиг том. Аа бусад цүнхнүүдээ бол өвсний шкафанд нь байгаа. Энэ доор болохоор одоо өвсний хэрэгслүүд тавьсан байдаг. Яг гэвэл энэ ч ингээд том толон дээр өөрийгөө харж байхдаа өвсөө амжилж байхдаа амар байдаг учраас энийг бол тийм одоо storage mirror ашигладаг. За энэ дараагийн тав хүн үзүүлэх зүйл нь болохоор миний одоо beauty mirror байгаа. Тэгээ beauty mirror нь болохоор миний одоо skin care хийдэг ч юм уу тийм эсвэл нүрэ буддаг хийхэд гээж ашигладаг байгаа. Тэгээ энэ хэмжээ ингэ суугаад дэрний skin care хийж байгаа, make up body тасраа. За тэгээ энэ ч болохоор миний жижиг юм jewelry box агаа. Би бас нэг их jewelry над байдг юм уу? Тэгээ бас нэг их зүгэд байдг уу? Амдаа л яг зүгдэг. А миний хамгийн их зүгдэг бол энэ бүгж байгаа та бүхэн энэ бүгжийг бол сайн мэдэн бахаа гэж бодож байна. Тэгээд би нөгөө нэг жоорой зөөхөр надад амар хүн санагдаад байхгүй юу? Яг ингээд одоо тухайн одоо эмэгч юм уу, бүгч, бууч нэг ингээд жинэн ингээд биед мэдрэгдээд байдаг. Тийм болохоор бас жоорой нэг их тийг зүгдв. Гэхдээ ер нь л бас байдаг. За энэ талны надад хамгийн таалагддаг юм гэхээр хоёр зүйл байгаа мэн. Нэг нь болохоор энэ том тойлтой, том бүрэхи тойлтой авч юмсаа айгүй хоорын бэлээ сүлийн тавилгын төлөвлөгөөн дээр явж үзгээд. А тэгээ хоёрт нь юу гэхээр энэ доошгоо ингэж хөл ордог, энэ зайтай байх нь чухал. Энд одоо уршлаад суухад хөл нь ордог байхаар айгүй гоёг тойлтойгоо ингэ ойртож ирдэг. А тэгэхгүй зарим ширээ нь болохоор ингэж хаалттай болохоор тойлтойгоо бас айгүй хол. Тэг нүрэ буднаас л нүрэ цэвэрлэн гэдэг ч юм бас талтай байгуу ойрхон байхыг шаарддаг юм билээ. А энэ сандал болохоор юм аягүй хөөрхөн юм модон юм сандал гэхгүй. Ийм хөөрхөн модон сандал. Энэ дээр яг зүгээр сууж болно. А эсвэл дэр тавьчихвол би болохоор өөрийнхөө нэг бор кашмир оролтыг ингээд зүгээр ингээд тавьчихдээ. Тэгэхээр яг гой өнгөн аягүй гой цогцолж байгаа мөртлө гой зөөлхөн болгочтой. За ийм байна. А энэ болохоор ийм хөөрхөн сүрнэр би бас нэг их тийм сүрнэр надад байхгүй л дээ. Гэхдээ хаяа нэг ийм хөөрхөн сүрнэрүүд гадуур явахаар авчдаг. Энийг болохоор ээжтэйгээ тавилга цуглуул явьчихсан чи ээж намайг энэ рүү хараалсэн гэсэн жоохон бахта. Гэл хараалсан чи ээж. Миний охин тэрийг авах юм уу? Өрөөнд тавих юм уу гэж би тэгээрээд. Тэгээд яг авчихсан. Тэгээд одоо хүртэл яг ийм сүрнэр тав хайртай. Ягаад ч юм нэг тийм гоё санагддаг юм аа. Гоё залуулаг гэх юм уу? Тэгээд тэгсэн мэт аяга гоё охинлог. Тэгээд ингээд дараачийн хэсэг бол миний яг одоо workspace work desk гэж хэлж байна. Тэгээд энэ болохоор ер нь бол миний одоо номнууд та бүхэн ханаас нэг их тайлбарлах маань дээ. За ер нь бол одоо бэгүр бол нэг их хүрээдээд гүн одоо чухал том байндрууд байдаг. За энэ болохоор дандаа миний баг насны дурсамжтай холбоотой зүйлс байдаг. За жишээ нь гэх юм бол одоо yearbook байна тий. За энэ yearbook бол одоо манай тэр жил бичиж гисэн найзуудын үгсэн. За 2011-ээс 12 онд ариун зэрэг гэж ямар хүүхдээс юм бэ гэдэг хацгай. Grade 9-ээс тоор ангисан байна. Энэ хүүхдээ. Тэгээ би нэг амир юм талбарсан л яваад дээрээс юм шиг анх хоё тий. Тэгээд энэ бол ингээд yearbook уу тий. Би тухайн үеийн гоё гоё зүйлс. За энэ доор болохоор ерөнхийдөө миний одоо Монголд байхдаа уншижсэн чухал номнууд байгаа. Тэгээ би Америкт бол энээс одоо энийг дахиад баг 3 үржүүлсэнтэй адилхан одоо олон ном уншсан. Даанч
Америкт ном ингэж худалдаж авахын сул тал нь гэх юм бол Монгол руугаа буцаахад явуулж чаддгүй. А яг нь явуулж болно л доо. Гэтэ одоо нэг шууд ингийн өртөг маш өндөр гардаг учраас би тэр үедээ хүмүүс тараагаад ч юм уу найзуудаа бэлгэлээд явуулсан байгаа. Одоо бодохоор шип хийгээд айд ирсдэгч байж гэж бас жоохон харамсдаг. Гэтэ ер нь одоо туслах гараад өөрсдөө хорго амьдрахаараа өөрийнхөө уншижсэн миний амьдрал чухал гэж бодсон номнуудаа худалдаж аваад гоё номын санга дүүрэнж болдог. Тийм баа шүү. А гадаад сурж байгаа хүмүүстэй хандаж одоо зөвлөгөө маягийн юм хэлэхэд та бүхэн ном уншиж байгаа бол амлалтаараа тий эх орнолоо буцаж ирэхтэй номнуудаа баг багаар ер нь зөөж явах хэрэгтэй мэл шүү. Яг тэнцэнэ нэг удахгүй гэж мэдчихэж байгаа бол тэнцэнэ эсвэл суулшихгүй гэж мэдчихэж байгаа бол номнуудаа ингээд цуглууллаад байх хэрэггүй. Баг багаар авчирч байгаарай л гэж зөвлөе. За ийм байна. А номнууд дээр нэг сонирхолтой юм хэлэхэд энэ миний баг багтаа уншижсэн номнууд гэсэн шүү дээ. Тэгсэн чинь одоо жишээ нь ийм ном өнтерх юм уншижсэн. He's just not that into you. Энэ ном болохоор одоо нэг октодод зориулсан ном байхгүй юу? Одоо эрэгтэй хүмүүс одоо тим авир гаргах юм бол чамаа сонирхгүй байна. Жи бити араас нь гүйж гэдэг юм уу? Ер нь нэгс нь одоо өсвөр насны октодод зориулсан одоо хайр дурлалын үржлийн зөвлөгөө гэх юм уу? Тэгээ энийг одоо тухайн үед манаа нэг ихчил бэлгэлжсэн юм би санаж байна. Тэгээд яг би номыг одоо яриад байна гэхээр хайр дурлал үржилч гэсэн тэг ганц том хүмүүст одоо тулгардаг зүйлс биш. Одоо өсвөр насны бүр жоохон хүмүүстэд ч гэсэн тулгардаг учраас тэд нар маань ч гэсэн яг иймэрхүү номнуудыг айгүй easy read тэг амархан уншиж болохоор ийм номнуудыг юу уншиж яах хэрэгтэй гэж би боддیں۔ Тэгэхээр ганц тэг одоо мичээлэл үзээд авахгүй бас одоо хайр дурлал үржилч тал дээр ч гэсэн өөрийгөө ингээд боловсруулж авах хэрэгтэй гэж боддгоо. За ийм байна. Өстө зөндөө олон гоё номнууд байгаа. Тэгээд дараа нь номны одоо тусдаа бүр влог хийвэл ер нь тохиромжтой болов уу гэж бодож байна. За энэ талд болохоор миний жоохны юм юунууд байдаг юм дэлгэрнүүд. Би чинь багтаа айгүй хэм дэлгэрэн дээр гоё гоё бичдэг гэсэн байхгүй юу. Тэгээд та бүхэн анзаарч байгаа бол айгүй спралын дэлгэрнүүд үлдсэн байгаа. Спралтаа. Тэгээд спралын дэлгэрнүүд чинь нөгөө нэг салаад унцдаг байхгүй юу. А тэрний орон дэж дээ иймэрхүү тэгм хату хавцтай дэвтэрнүүд ингээд салчдаг аюул хэцүү. Энэ л миний хату хавцтай төлөвлөгч дэвтэр байсан. Энэ төлөвлөгч дэвтэр ингээд 14 оны төлөвлөгч дэвтэр ингээд салаал унтсан. Аа пионгот яг юм спралта дэвтэрнүүд байнг байдаг учраас би одоо ариун оны төлөвлөгч дэвтрээ ингээд спралта үтээгээр хийсэн байгаа. Тэгээд та бүхэн мань дэвтрийн танилцуулга бичлэгээс зөндөө сонсон баха. Энэ одоо чи миний нэг жижигхэн дэвтэр. Тэгээ ингээ онгоолоод үзэхэд би ингээ найзуудтай аягүй ингээ инээдтэйгээр зурч мураал тэгээ аягүй ингээдэг байсан. Тэгээд яа зөндөө олон хөөрхөн юмуд хийдэг гэжээ. За тэгээд за ер нь бол ингээ аягүй тийм бүтэлч хүүхд байсан юм шиг байгаа. Одоо эргээд харахад өөөсөө би өөрөө аягүй тийм хоёр хамлаан чанартай гэж боддог. Нэг нь болохоор би угаасаа өөрийгөө аягүй тийм хамлаан шиг ер нь хоёр төрлийн тийм зан чанартай гэж боддог. Нэг нь болохоор яг ингээд амар structured тий одоо ямар нэгэн зүйлийг ингээд хийж чаддаг. Ямар нэгэн зүйлийг одоо яг дэс дараалалаараа заавчлагаагаар нь хийгээд одоо санхүү талаар ч юм аягүй сайн ингээд явж чаддаг. А нөгөө талаар болохоор би бас аягүй гоё бүтээл шинэлэг санаа гаргаад гоё одоо дур бүтээл төрөх нь чаашаа. Гэтэл ер нь л жоох тийм бүтээл сэтгэлгээ бас аягүй байдаг. Тэр энэ хоёроо бас аягүй ингээд багасаа айгүй зэрэг ингээд хөгжүүлж явж ирсэн юм уу та гэж хардаг. За энэ хэсэгт болохоор ариун оюун дэвтрүүд маань байна. Тэгээд та бүхэн жаргалч тань би нэг 2021 оны төлөөлөгч дэвтэр гаргасан байгаа. Тэгээд хэвлэлтээсээ тодорхой хэмжээг бас яг өөртөө дурсал маягаар авч үлдсэн. Тэгээд нэг л зарим хүмүүст бэлгэн дөгөн тий зарим хүмүүст бол зүгээр ер нь одоо өөртөө ч гэсэн хатгалж авч үлдэх одоо маш хүсэлтэй байсан учраас ингээд ер нь ингээд татглаад аваад үлдсэн байгаа. За энэ хэсэгт болохоор би яг ингээд зүгээр л юм хоосон дэвтэрнүүд байна. Тэгээ ягаад ингэж дүгэ гэхээр би нөгөө нэг хаяа зүгээр цаасан дээр гаргаж ирээд юм бичмээр санагдсан шүү дээ. Тийм үедээ бол энэ чэнээс нэг аль нэг дэвтрийг аваад бичгэд бэлэн байл аюу гоё байдаг. Тэгээ хүн нөгөө нэг жишээ бүтээл сэтгэлээр би ярьж байгаа шүү дээ. Энэ бүтээл хэрэгжүүлэхин тулд яг одоо тэр хэрэгслүүд нь бэлэн байж хэрэгтэй. Одоо жишээ нь цөөн үед мэр ахаад гэрцэн гурил байхгүй хэцүү байдаг шүү дээ. Тэгээ жоохон залхуурдаг юм уу. Тэгэл одоо гэрцэн гурил бэлэн байж байл тэр хүн газ цөөн хийчихэд амархан. Тэрнтэй адилхан одоо би өөрөө ямар нэгэн гоо шин санаа манаа гаргамаар байгаа үед аль болох ингээд тэр одоо хэрэгтэй зүйлсээ бэлэн байлдаа. Тэгээд бол яг ингээд дөрөв зүгээр л юм хаос дэвтэрнүүд юм бэлэн байгаа. За энэ болохоор миний одоо
түүхийн гинэ түүхш хуулийн номууд байна. Тавх нэмж ажлан би юмсийн хуулийн ичнэ амьд орсон байгаа юм жил. Тэгээд энэ яг эхний семестрт уншсан одоо хэрэгсэн номнууд байгаа маа. Тэгээд дараа нь бүр хоёр нэмэгдээд явна гэж бодож байна. Энэ нь болохоор төрийн онл Лондон дор жигшин 2021 20 оны хэвлэлэн яг гай хүсгтэй ингээд манай дэлгэсэн баа. Тэгээд Лондон дор жигштай хайртай шүү. Маш мундаг багш яг мөс сурж байгаа миний хамгийн том одоо бахархуштай ч юм уу баяр талархуштай зүйл нь юу вэ гэхээр яг маш мундаг Монгол доктор профессоруудаас Монголынхаа хуулийг монгол хэлээр сурж байгаа гэдэг бол миний хувьд бол тоо маш тийм талархмаар нэг зүйл байгаа. За би нөгөө нэг дебет хийдэг байхгүй 10 жилдээ. Тэгээд дебет хийдэг байхдаа 2014 онд ингээд best speaker болжсон. Тэгээд тухайн хөдөлгөөр нөгөө нэг UB debate league гэдэг юм хөрхөн Монголд байгаа 10 жилийн хоорондын тэмцээн болтуулсан. Тэрнээ бас юм хөрхөн best speaker шанал авч ирсэн. За энэ болохоор миний нөгөө Сингапурт сурдаг байхдаа баг миний хамгийн анхны шагнал гэж хэлж болно. Сингапурт сурдаг байхдаа яг багаараа нэг юм спортын тэмцээнд оролцоод яг юм трофи анх удаа аваад энэ бол миний хувьд маш үнцэнтэй. Дөнгөж 1-р ангийн хүүхэд ийм бас тэ тодорхой хэмжээний ийм цом авчиж юм гэдэг чинь яг манай багийн хувьд маш том амжилт байсан учраас энэ айгүй хайртай. За тэгээд би бас ротракт байдаг гэсэн юм аа. Монгол улсын мусын сургуулийн Монгол улсын сургуулийн ротракт байдаг гэсэн. Тэр ротракт клубын нарийн бичгийн дараа гэдэг гэсэн. Тэгээд бас тэр тухай бит манай президент Эд Эрдэнбаяр маань шинэ жил цагаан байгуулахтай нэг өгчээсэн. Тэгээд мусын ротракт байх хугацаандаас аягүй гой төрсмжүүдийг бүтээж чадсан учраас яг энэ хөрхөн одоо сертификатаас ингэж байлгаж байгаа. За тэгээд миний библ энэ ч байна. Тэгээд би ер нь 20 он библ илүү төлхөө уншиж эхэлсэн. Тэгээд одоогор бол эмчээ явж байгаа. Тэгээд бас хүн болгоно нэг тийм шашин хамаарлыггүй яг библийг уншиж үзээсэй гэж байг өгсдөг. Яг тэгвэл библ бол дэлхийд номер 1 багшигдсан ном байдаг учраас бас дотор нь юу бичсэн, юу ярьдیں۔ гэдгийг бас мэдхэн амин чухал гэж боддог. За энэ бол ер нь миний одоо ерөнхий ширээний сэтгэл. Тэгээд та бүхний харж байгаа шиг нэг их юм байхгүй. Би нүгүн яг өөрөө юмаа хийхдээ аюу юм гээд тарч одоо тэлж суудаг учраас аль болох юм олон юм яг ширээнээр байхгүй хийхин жоохон дээгүүр өөрч тавьдаг. За юу гэдэг вэ гэхээр миний одоо MacBook байна. Энэ болохоор миний 13 инчсийн MacBook. Би нэг 10 онд авчихсан. Одоо баг 11 жил болж байна. Чи хэвч чадсан юм. 11 жил над нэгч над дээр одоо нэгч give up хийгээгүй те тэр нүсгээр над дээр нэгч эвдэрч байгаагүй, намайг нэгч уурлуулж байгаагүй, нэгч гацж байгаагүй. Маш мундаг тэгээд энийг Монголын энтерээс авчихсан. Айгүй сайн MacBook. За энэ болохоор миний iPad байна. Тэгээд би бол iPad байгаа ер нь одоо илүү хүнжил маань найзлуу билэгтэй л тэгээд арай илүү төлхөө юм нөтс бичиж авдаг болсон. Тэгээд яг энэ цаасаа арай ашиглахад багасад ерөнхийдөө бол бүтэн дижитал болчоо. Тэгээд энэ дэр нэмэгдээд юу орж ирдэг вэ гэхээр нэмэгдээд бол ингээл энэ бол миний 3 чухал юм гэх юм бол ингээл яг ажлын хувьд бол тэг. За тэгээд энэ болохоор миний усны сав ер нь байнга ажиллаа гэж хата усууд суудаг. Тэгээд энэ бас би онцорох зөвлөгөөнүүдтэй тавхгүй хуваалцдаг байгаа. Хүмүүс нөгөө нэг үсгэд байгаагаа заримдаа цангаад байгаатай гандуураад байдаг. А түүнээс гадна бас сайн усууд суух юм бол таныг сайн төвлөрөхөд туслах юм шүү. Тэгээд тэрийг бас хэлээ. За энэ болохоор манай аав Харвард дээр сурч байхдаа хэрэгжилжсэн тухайд бодлож авчсан аяг наа. Тэгээд одоо уртлыг манай байдаг. Би болохоор яг энэ аяраг хэрэгэлдэг байгаа. За тэгэл ер нь ширээ юм байна. Аяг нь болохоор манай аавын сандал. Манай аавын яг хуучнаа офисын сандалс гэхгүй юу. Тэгээд аяг гой тухтаа сандал бүр юм. Них гой юм. Энийг манай дүүрт хэрэгжилжсэн тий. Гейминг дээр нэг хэсэг хэрэгжилж байгаа. Тэгээд анаа дэ өгсөн. Анаа маш их баярлалтай шүү. Тэгээд энэ аяг гой тухтаа сандал аяга чинь. Тэгээд энэ сандал дээр бас дахиад би нэг гоёгийн юм гоё. Пич үнгийн юу? Кашмир оролт ингээд тавьсан. Би өөрөө оролтын аяга дуртай маань ингээд бодоодсэн чинь. Гэтэл оролтыг би ингээд оролтоор ашигладгүй. Аяга олон төрлийн юм болгоод ашиглаж тийм. За ширээний хувьд бол юм байна. За энэ бол ингээд миний ор байна. Та бүхэн харж байгаа ч л. Ор нь болохоор нөгөө хоёр давхар матрастай. Тэгэхээр одоо энэ матрасны доор дахиад нэг матрас байгаа. Тэгэхээр арай өндөр гэж хэлж болно одоо. Миний бол нүгээр татчихээн. За тэгээд хэвтэж үзүүлдэг юм яа гэв.
Тэгээд матрасны хувьд болохоор нэг тийм амир зөөлөн болоо ширүүн жоох хатуу талтай. Аа тэгээд манай ээж юм силкэн үлтний одоо дэсгэр таванд аягүй төртэй учраас бүх өрөөндөө яг юм өөр өрөнгийн юм силкэн унлах нь дэсгэр тавг. Тэ? За би болохоор яг юм тийм ногоон өнгийн тэгээд юм rose gold юм хослолтой гэсэн үг. Тэгээд ямар ягаад гэхээр Хүшгэн тийм ногоон өнгөтэй байхгүй юу? Тэгээд энэ хоёр нь жоохон хасалж байгаа зү. Тэгээч сонгосон юм аа. Жоохон цагаан болчих юм лээ. Манайх яг нэг хавт. Бид хавтлахаар орж гарахад амар амар байдаг. За энэ болохоор миний орны хажуудлын хэсэг. Энэ болохоор нөгөө jump stop-тай гэрэл юм билээ. Тэгээ яг агаар дээр байгаа энэ нөгөө энергүүдийг яванчсан байгаа энергүүдийг ингэ тэнцвэржүүлдэг гэдэг юм билээ. Тэгээ нэг болохоор манай найз л хөө ээж маань бэлгэрч ирсэн. А энэ болохоор зүгээр юм гоёла. Орны хажууд бас жоохон юм лаа байх аягүй гоёдаг. Би заримдаа гоё унтахаас өмнө бисмол хийхдээ ч юм уу залбартаа асаач үл аягүй гоёдаг. Энэ болохоор lemon jasmine. Би ер нь аягүй тийм citrusy тийм citrusy гэхэр чинь жоохон тийм citrusy мөглөө гэдэг юм бол. Би ер нь аягүй тийм mandarin ч юм уу лимон тийм төрлийн жимсний өнрөөдөд аягүй дуртай. Би тийм төрлийн бас тасмаснуудыг яг биендээ ашигладаг. Тэгээ энэ лаас lemon and jasmine гэхэр нь сонирхоод авсан. Тэр л аягүй гоё зөөлгөө. Энэ гоё нүртэйсэн тийм юм уу. За. Окей, ер нь л орны хажууд юм байна. Тэгээд нөгөө тал руу харуулъя. За, энэ болохоор бас манай нэг найз юм бэлгэлжсэн юм. Хөрхөн хоёр цаантай юм зүгээр. Хөрхөн хос цаан болохоор байх тийм. За энэ болохоор манай ээж эмээ бид гурийн зураг байна. Харагдана уу? Аа. Гэлбат ана уу? Гайгүй. It's showing my reflection. Oh, it's showing your reflection. Yeah. Одоо хийж. Одоо зүгээр. За энэ болохоор манай ээж эмээ бид гурийн зураг. Энэ болохоор манай эмээ бие байна, ээж байна. Тэгээд энэ Японд ахуулчихсан гэсэн. Одоо энэ хэдэн жилийн дараа юм бэ? 20 жилийн дараа юм уу? Энэ аяг хөөрхөн цаг учраас ингэж байлгадаг. Энийг бол тусдаа гарахтай заавалчгүй авч явна. За энэ болохоор миний 10 жилдээ зурчихсан зураг гэхгүй юу? 14 оны 7 сарын 11-нд зурчихсан. Тэгээ юм би тухайн үед яг юм хөөрхөн Монгол хатнууд аяг зурах одоо сонирхолтойсэн гэх юм уу? Тэгээ нэг project дээр нэг юм canvas нэр зурчихсан. Тэгээд ер нь та хэд ийшээ ирэх юм бол надад ийм зөндөө болох юм бүхнүүд байгаад энд би нэг нууц байгаа юм. Энд юу байгаа вэ? Миний ингэ зурсан зургууд байгаа хгүй юу? Тэгээ одоохондоо яг энэ өрөөнд 50 одоо нөө жоохон тохиромжгүй гэх юм уу? Боломжгүй байгаа учраас ийшээ тавьсан байгаа. Тэгээд тусдаа гарахдаа одоо бүгдийг аваад гарна. За энэ дундаас болохоор ээж уг нь нэг энэ зургаа энэ чи тавьгаад байгаа байхгүй юу? Энэ багт нэг юм хатас аваад энийг ашиглаад юу юм бэ? Янз бүрийн тавиад байгаа. Тэгээд сонирхлоо ашиглаад гэх юм уу? Өөдсөн үедээ солиод. Энэ болохоор миний 14 он бас зурчихсан. 10 сарын 13 зурчихсан байна энэ пингвин дээр. Энийг ээж айгүй хөөрхөн гэдэг байхгүй юу? Би энийг болохоор юу гэж зурчихсан мэйлээ. Тухайг бүр үнээр санаа орч ирэхгүй тэгээд зүгээр нэг ятгатай юм climate change-ийн талаар тэгээд дэлхийн дулаалтын талаар тийм концепттэй тийм зураг зурья гэд энэ ингээд зурсан. Тэгээд энийг эмчээнэ тавьчихаа гэдэг айгүй дуртай гэдэг. А би болохоор саяхан энэ зургаас жоох уудаад энийг тавьчихсан болохоор арин зэрэг миний нэрээ тэгээд сая юу багнор дүрдээ ивэт на багмар гээ налаатар очиж нэгэдд оролцсон чинь надад ийм гоё дурсгалтай миний нэрийг бичиж өгсөн юм хийж өгсөн байсан. Энэ хоёрыг ингээд ээлжтэй тавиад байна. За, тэгээд бас энэ сонирхол юу гэж бодлоо. Энэ дээр байгаа энэ ягаан хэрэг юу юм бэ гэж аяг хүмүүс асуудаг. За, энэ дотор болохоор энэ ууг нь бол одоо Victoria's Secret-ийн өнгөртэй бас сет бэсийн дотор юм. Тэгээд би хайрцгийг ашиглаад юу олгосон бэ гэхээр өөрийнхөө одоо бүхий л дурсамжаа ийшээ хийсэн. Тэгэхээр найзуудын бэлгэлжсэн аттрактууд ч юм уу тий. За эсвэл найрамдлын зургууд ч юм уу. Ийм олон одоо сонирхолтой юмнууд яг нീഷэ хийсэн. Тэгээд энэ би жоохон доо. Би амар юм шар хөөхтэйсэн гэсэн. Шар бандгар. Тэгээд ингээд тухан нэм хөнгөр, хатрын нэм том. Тэгээд ингээд нэг юм тэрхэт амар юм бидтэй нэг тийм хөөхтэйсэн ингээд.
Энэ дотор бол тэгэл зургнууд байна. За. Оо энэ хавц болохоор сүүл сая Америкт 5 жил байхдаа надад одоо цугларсан бүх дурсгалын attribute birthday cardуд те а хайрын цагтлууд тийм юмнууд ингээд цугларсан. Тэгээ энийгаа яг нэг хатсан тэгээд Монголд ирсэн байгаа. Тэгээд одоо өөрийнхөө бас зүйлсээ ингээд нийлүүлсэн байна. Тэгээд одоо жишээ нь гэхэд би Ascend ингээд оролцожсэн. Ascend чи 2011 онд боллоо та. Тухайн бас л Монгол улс те бүх Монгол улс айгүй том ивент болжсон. Тэгээд тэрний хаан бас ийм бүрхэн карт март ингээд хийсэн. За Анука Мишка хоёртой нэгт хоёр найзтай байгаа байлболын тэмцээнд орж авах таасан зургнууд ч юм уу тий. Йоо энэ татхыг уудлах юм бол бүр амар олон гоё гоё нүд гарч ирнэ гэхэд хайлт дээр зургийн хайлт сонирхол байх үст тий. Хөөх зөндөө өнөө байна. Заа, бацээ. Бацээ ли. Дараа алцгаач энийг нэг онголчих юм ингээд хаахад амар хэцүү байхгүй юу? Тэгээд арай жоохон том хэсэг авахгүй бол нас явахын хэрэгэр нас явахын хэрэгэр дурсамж нэмэгдээд байна гэдэг шиг. Тэгээд хаах бол үнэхээр ингээ хүчлээ. Зэ. Түр баяртай. А энэ асан дээрээ би Стамбулд явж байхдаа нэг сургуулийн нэг аялалд явжсан баггүй юу? Та бүхэн миний влогийг үздэг бол мэдж байгаа. Нас сургуулийн аяллаараа явжсан гэлсэн. Тэгэхэд би нэг их сүгнэр аваагүй ганц авсан сүгнэр нь энэ болгоно Greek goddess буюу Greek бурхтын ингээд зүдэг нэг ингээд зүдгүү баг ингээд сайд баха тий. Нэг цагаан юм уртыг юм robe юмсан батаа ингээд татсан байдаг шүү дээ. Яг тэмч дээ тавсан. Тэгээ хаяа жоохон хүмстэй. Тэгээд аа эндээ ами хайртай юм гоё алтан юм. Аа авчтай. Хөрхөн. Тэгтэн юм уу? За ингээд өнөөдрийн маань бичлэг болох Room Tour өрөөний танилцуулга маань үгээр өндөрлж байна. Тэгэхээр та бүхэн хамтдаа байсан маш их баярлалаа. За тэгээд удахгүй найзлуудаа тусаагаараа өөрсдийнхөө байранд тохижуулаад өмнөхтээс та бүхэн тэгээд тохойд нь хуваалцсан гэж найдаж байна. За тэгээд хүмүүс нэрээ надаас хувцснуудаа хаана хийдэг гэж асуумад өгдөг. Тэгээд хувцснууд маань тастаа өрөө наа. Тэгээд тэрийг тохойд нь дараа өөр блогоор танилцуулъя гэж бодчих. За тэгээд дараа чимшрэх удаа түр баяртай.